Өшөөдөө Монгол Улсын 2024 оны төсөв тухай хуулийн төсөлтөй хамт нийт 21 хуулийн төсөл 7 улсын хурлын тогтоолын төслийг 2023 оны 9-р сарын 29-ний өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн билээ. Улсын хурлд өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийн талаар дурдвал 1. Хөдөө орон нутгийн ажиллах төрийн албан хаагчийг тогтвор суурьшилтад ажиллах нөхцөлийг хангах зорилгоор төрийн албаны тухай хуульд нэмэлт оруулах тухай, гаалийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл 2. Орон нутгад орон сууц барьж ашиглалтанд оруулах аж ахуйн нэгжид татварын өнгөлт үзүүлэх дотоодын боловсруулах үйлдвэрүүдийг дэмжих татварын тайлгнлыг хэлбэршүүлэх зорилгоор нэмэгдсэн өртгий албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай, малын тодорхой албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, аж ахуйн нэгжийн орлого албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний орлого албан татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, гаалийн тариф, гаалийн татварын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, үнэ цаасны зах зээлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл 3. Гүйцэтгэл цорьсон санхүүжилтийн зарчмаар ажилладаг төрийн үйлчилгээний байгууллагуудын төсвийн зарцуулалтын үр ашгийг сайжруулах, орон нутгийн хөгжлийн сангийн хуваарлалтыг оновчтой болгох, төсвийн доктортой байдлыг хангах зорилгоор төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, ирээдүйн үе сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл 4. Стратеги ажилбагдлалтаа урт хугацаанд хэрэгжих уулуурхайн төслүүдийн үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлэх зорилгоор уулуурхайн бүтээгдэхүүний биржийн тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд нэмэлт оруулах тухай, төрийн болон орон нутгийн өмчийн өрөнгөөр бараа ажил үйлчилгээ худалдан авах тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл 5. Газрын зөвшөөрлийн асуудлыг зэгцэлж, газрын менежментийг сайжруулах зорилгоор Монгол Улсын засгийн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кадастрын зураглал ба газрын кадастрын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, газрын төлбөрийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, геодезийн зураг зүйн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, зөвшөөрлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон тогтоолын хавсарлалтад нэмэлт өөрчлөлт оруулах тухай улсын хурлын тогтоолын төсөл 6. Авлигатай дэмжих байгууллагын гүйцэтгэх ажилтнуудын цалин хөлс, нийгмийн баталгааг сайжруулах зорилгоор авлигын эсрэг хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, авлигатай дэмжих газрын албан хаагчийн албан тушаалын цалингийн хэмжээг шинжилэн батлах тухай улсын хурлын тогтоолын төсөл 7. Түншлэлийн төвийн үйл ажиллагааг эхлүүлэх зорилгоор төр хувийн үйлчлийн түншлэлийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, мөн тэргүүлэх ач холбогдолтой төсөл хөтөлбөрүүдийг төр хувийн үйлчлийн түншлэлийн хүрээнд дэмжих зорилгоор засгийн газрын чиглэл өгөх тухай улсын хурлын тогтоолын төсөл, өрийн удирдлагын стратегийг хэрэгжүүлэх зорилгоор засгийн газрын үнэт цаас олох, эрх олох тухай стратеги ач холбогдол бүхий эрчим хүчний төслийн үйл ажиллагааг дэмжих зорилгоор засгийн газрын өрийн баталгаа гаргах зөвшөөрөл олох тухай, автобензин дизель түвшний үнийг доктортой байлгаж нөөцийн баталгаат байдлыг хангах зорилгоор тогтоолд өөрчлөлт оруулах тухай, хот хөдөөгийн сэргэлтийг дэмжих арга хэмжээг эрчимжүүлэх зорилгоор Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хууль батлагдсандаа холбогдуулан авах зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслүүдийг тус тус боловсрууллаа. Байнгын дараа эхэн гүшүүдээ Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуулийн төсөлтөй хамт өргөн мэдүүлсэн хууль тогтоомжийн төслүүдийг хэлцсэн шийдвэрлж өгнө үү? Анхаарал төвлөрсөнд баярлалаа.